За сайн байцгаана уу. Өнөөдрийн хичээлээр Монголын эртний Монголд хизээх хүн анх амьдарч эхэлсэн бэ гэдгийг хичээл орох байна. За тэгэхээр уртлын хичээлээр бид эртний хүний тархалт гэдэг энэ газрын зургаар манай хичээл дууссан. За анх хүмүүс зүүн Африкт үсээд, тийм ээ, Австрали, Европ, Сибирь, Америк, Аз гээд Африк бусад хэвүүд рүү ингэж одоо нүүдэлсэн тухай үцээд манай хичээл дууссан. За тэгвэл өнөөдрийн хичээл бол Монголд хүн хизээ анх амьдарч эхэлсэн бэ гэдгийг хичээл байна. За Монгол нутагт анх хүн амьдарч эхэлсэн болвол 800 мянган жилийн тэртээс гэж үздэг. За тэгээ 800 мянган жилийн тэртээ Монгол нутагт анх хүн амьдарч ирсэн олдор бол Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын Цагаан агуй. Баян-Хонгор аймгийн Баян-Новоо сумын Нарийн голын бууц суурь нь Монгол нутгаас олдож байгаа хамгийн эртний чулуун зэвсгийн дурсгал юм аа. За энэ чулуун зэвсгийн дурсгалуудыг бол та бүхэн мэдчихэж байгаа. Монголын амны чулуун зэвсэг, Нарийн голын чулуун зэвсэг, Хойцын хэрийн агуй хадны зураг, Цагаан агуй бол энэ Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын Цагаан агуйн зураг юм байна. За ярих бол энэ чулуун зэвсэг бол бас ингэж гараад ирсэн байна. За анхны хүмүүсийн уулмаар хуучин чулуун зэвсгийн дурсгал Монгол нутагт өргөн тархсан. За тэгээд хуучин чулуун зэвсэг гэдэг бол палеолитийн үе, тийм ээ. Палеолитийн үеийн дурсгал Өмнөгов аймгийн Цахиурдын хөндий, Дундгой аймгийн Ярх уул, Ойронгой аймгийн Хар хорин сумын Мойлтын амны бууз суурь нь бас ингэ нэрлэж болно. За энэ Цагаан агуй бол илүү ойроос авсан, дээдлээс нь ингэж үгийн гаргасан юм зураг байна. Эртний хүний оюун ухаанд хүмүүс урлагийн эхлэлийг бас тавьсан. Монгол орны чулуун зэвсгийн хамгийн сонирхолтой хадны зураг бол Ховд аймгийн Махан сумын Хойцын хэрийн хадны зураг гэдэг одоо энэ зураг дээр хоёр дахь зураг байгаа. За Хойцын хэрийн хадны зурагт юуг төрчилснээ ярилцсан уу? За ямаа янгир байна, тийм ээ. За тэгээд өхөр байна, тимээ хэрүүл байна, хоёр бүх тимээ байна, арсан заан байна, за бас заан байна. За инхэд болоод манай хүүхдүүд хөрхөн ангилж байна. Хадны зургийг бас зусан болон сийлмэл гэж хоёр ангилдаг, тийм ээ. За эртний хүмүүс хэрхэн амьдардаг байсан бэ? За эртний хүмүүс л хуучин чулуун зэвсгийн үед хүн байгаль дээр байгаа зэрлэг ан амьтанд загас идэж болохоор үр жимс ус ирж хай нэг газраас нөгөөд байнга нүүдэл амьдарч байсан. Ийм маягаар ан агнах загаслахыг олзуурлах үр жимс төвхийг төвөрлөх аж ахуй гэдэг. За ийм маягаар одоо ингээд олзуурлах төвөрлөх аж ахуй үүсэж байгаа. За тэгвэл ан агнах загасчлахыг нь олзуурлах аж ахуй, үр жимс төвж идэхийг нь төвөрлөх аж ахуй гэж байгаа. За тэгвэл олзуурлах төвөрлөх аж ахуй эрхлэхээс шаардлагатай хөдөлмөрийг эрэгтэй эмэгтэйчүүд хуваарлан хийдэг байжээ. Жишээлбэл эрэгтэйчүүд нь анд явдаг байсан бол эмэгтэйчүүд жижиг амьтныг агнах, үр жимс төвөх, үр хөвгтөө өсгөх гэх мэт ажлыг хийдэг. Энэ нь одоо хөдөлмөрийн анхны хуваар бий болсон. Эрэгтэй эмэгтэй хүмүүс өөрийгөө одоо хуваарлж хийдэг, тийм ээ. Ажлаа хуваарлж авснаар хөдөлмөрийн анхны хуваар бий болсон байна. За өвөг төвхөн үед хүн төрсмөч эртний хүмүүсийн одоо нүүдлэж явж агуй хурцанд амьдарч байсан. Тэд зөвхөн одоо хад чулуугаар, тийм ээ, багц зэвсэг хийдэг байсан байгаа. За чулуугаар багц зэвсэг хийх чадвар нь палеолитийн үед хүмүүс онцгой нэг юм чадвар байсан. Эхлээд юм тохиромжтой чулууг сонгоно. За тэгээ багц хийхэд явах нийцтэй хатуу амархан эмдэрч бутардаггүй, тийм ээ. Ийм шинжтэй чулуу. Тэгээ эртний хүмүүсээ хамгийн их ингэж ирж хайж одоо зэвсэг хийдэг байсан чулууг бол цахиур гэж нэрлэдэг. Чулуун бэлдсэн эхлээд газар шидэж хаглаа хэрэгэлдэг байсан бол яваа та өөр нэг чулуугаар зохиж цуулж ирэлдэг болсон. Эртний хүмүүс одоо энэ зураг дээрх шиг одоо ийм байдлаар хутах хийдэг байсан байна. Одоо чулуун зэвсгээ хийдэг байсан байна, тийм ээ. За тэгвэл эртний хүмүүсийн энэ ашигласан цахиур чулуу бол маш одоо бат бих амархан ингэж одоо ингэж юу яадаггүй, эмтэрдэггүй, тийм ээ. Ийм чулуу байсан. За тэгээд мөчлөгийн
үе төгсгөлөөр хуучин чулуун зэвсгийн үе дуусч шинэ чулуун зэвсгийн үе эхэлж байгаа. Энэ хоёрын дунд бол дунд чулуун зэвсгийн үе буюу мезолитийн үе гэж байгаа. За тэгээ энэ үед орчин үеийн хүн газар тариалан мал аж ахуй эрхлэх болсноор олзрол төвөрлөх үе аж ахуй ингээд дуусаад өөрөөр хэлбэл шинэ ан гөрөө хийж загасчилж үр жимс төвж нэг газараас нөгөөд нүүдэлж амьдрахаа хүмүүс болоод эхэлж байгаа. Тэгэхээр энэ юу болж ихээр неолитийн үе буюу шинэ чулуун зэвсгийн үе хүмүүс газар тариалан эрхлэх, мал амьтан гаршуулах тийм ээ. Ингэж эхэлсэн байна. За мөслөгийн үед энэ 2 сая жилийн тэртээд эхэлсэн. За цөөн ургамал, том амьтан, удаан хөдөлгөөнтэй амьтад голдоо ингэж мөхсөн зарим нь. Зарим бол цөөрсөн, зарим бол нутаг сэлгэж ингэж нүүрсэн байгаа. За тэгээ олон ургам жижиг хурдан хөдөлгөөнтэй амьтад тэгсэн бол жижиг юм хурдан хөдөлгөөнтэй амьтад бол шинээр бий болсон. Энэ дээр аргал янгирийн зургийг тавьчихсан байна. Орчин үеийн хүн бол жад ашигладаг болж байгаа. Нуун сум ашигладаг болж байгаа. Нуун сум мезолитийн үе дунд чулуун зэвсгийн үе гэж байгаа. За загасны тухай өрх гэх мэт ийм зүйлсийг аж ахуйгаа эрхэлдэг болж байгаамаа. За тэгээ өнөөдрийн хичээлийг маань ингээд сонсож байгаа эрхэм зургуудаараа ингээд сурагч та энэ 4 дасгалыг дэвтэр дээр ажиллаарай. Монгол нутагт хүмүүс хэдэн мянган жил нэртэйгээс амьдрах болсон бэ? 800 мянга, 8 мянга, 880 мянга. За тэгээд манай орны чулуун зэвсгийн хамгийн сонирхолтой хадны зураг хаанаас олдсон бэ? Баянхонгор аймгийн Баяндаг сумын цагаан агуу, Өвөр хангай аймгийн Хархорын сумын Мойлтны хадны зураг, Ховд аймгийн Хойд Сэнгэрийн агуу гэдэг ийм хариултууд байна. За неолит гэж аль зэвсгийн үе? Шинэ чулуун зэвсгийн үе юм уу? Дунд чулуун зэвсгийн үе юм уу? Хуучин чулуун зэвсгийн үе юм уу гэдгийг бас та анзаарна. За газар тариалан мал аж ахуй гар үсэж тархан үйлдвэрлэх аж ахуй шилжсэн чулуун зэвсгийн сүүлийн үе шатыг юу гэдэг вэ? Шинэ чулуун зэвсэг, дунд чулуун зэвсэг, хуучин чулуун зэвсэг гэх юунаас та бүхэн сонголтоо хийж хичээлээ батгаарай. За нэмэлт нэг мэдээлэл өгөхөд палеолит, мезолит, неолит, хөрлийн үе гэж ингэж ангилдаг. Палеолитыг бол та бүхэн мэднэ. Хуучин чулуун зэвсгийн үе. Дотроо 3 үе хуваагдана. Доод үе юм бэ. 800 мянгаас 100 мянган жилийн үе. Дунд үе нь 100 мянгаас 40 мянган жилийн үе. Дээд үе нь 40 мянгаас 12 мянган жилийн үед хамаардаг. Тийм бол мезолитийн үе нь хуучин чулуун зэвсэг. Шинэ чулуун зэвсэг. 12 мянгаас 8 мянган жилийн үе хамаардаг. Неолит нь 8 мянган жилийн үе нийтдээ бол 3 мянган жилийн үед хамаардаг шинэ чулуун зэвсэг байна. За палеолит бол хуучин чулуун зэвсэг, мезолит дунд чулуун зэвсэг, неолит шинэ чулуун зэвсэг байна. Энийн дараагийн үеийг энеолитийн үе бүү зэс чулуун зэвсэг үе гэж нэрлэнэ. За тэгээд хөрлийн үе бүү төрөө төмөр. Сайн уу?